Хүн хорвоо дээр хүн гэдэг утгаа алдсан, хүн чанараа гээсэн. Тэсэн сэтгэл нь муу ёрыг дагуулах болсон. Дэлхий дээр амьдрах нь бидэнд өгсөн завшаан. Хэд хэдээр албан тушаалтай амьдарсан ч бид бүгд нэг дэлхийн бүтээгдэхүүн. Та нар ойлгохгүй байна, энэ тэнд ургамал амьтан учир битүү үлгээр үхэж, хэн ч гэмгүй хүүхдүүд нь новшийн дайнд өрсөлдөж, ямар ч буруугүй ардууд нь шоронд орж, харин хараал эцэн нүгэлтнүүд нь гэдсээ элээд хэвтэж байна. Үүлийн үр эргэж ирээ бүгд нь хариуг нь барих болно. Сүүлийн цаан учир жанцан агуулах болно. Сүүлийн удаа нүглээ намирчих боломжийг чамд олгоно. Муу ёрын цаана үүлийн үр гэж байдаг. Муу ёрын цаана үүлийн үр гэж байдаг. Муу ёр түгсэн хортой дэлхий, муу хүмүүсийн харцан цэхий. Сайн ертөнцийг нэмрэн хулгай зэлхий, хамтдаа давъя цагийн бэрхий. Муу ёр түгсэн хортой дэлхий, муу хүмүүсийн харцан зэхий. Сайн ертөнцийг нэмрэн хулгай зэлхий, хамтдаа давъя цагийн бэрхий. Саяхан өнгөрсөн цагт хийсэн үйлийн үр дагуулж байна араасаа тамийн бодит дүр. Орших хүмүүс цөмөр чөтгөрийн төрсөн үр. Сайнны залгамж халаад үзүүлж байна тэд сүр. Орших бүхний их болсон дэлхийн хэвлийг сэндийн хичээж унтлах, харин гол мөр нь ширгээгээд ихээлшиж амьдралыг дэлгэх шаргал нарны туяа хор гэж хэлэгдэх хараал эзэн цаг үе нүүрлэж сүмиж байна сайнны гэрэл гэгээ. Дүрэлзэж эхэлж байна төмөр там шигээ. Муу ёр гэдэг зүгээр л нэг гэрдэг зүйл биш ээ. Миний үргэлж ярьдаг үлийн үрийн бодит жишээ. Чухамдаа энэ байна мэлмий гэнэ. Эдэсийн хэлсэн дараагийн үг нь бол муу ёр чиний миний дэлхийд нүүрлэж гинэ. Ийм болсон хойно ухаарч ойлон өөрийн гэмээ. Хорон сэдэл агуулсан бодлын үүдийг бүүнэ. Хориглож чадахгүй бол чи одоо сүүлээ. Хосын чанар гэдэг сөрж болохгүй зүйлээ. Удахгүй эрэг шударга шүүх чамайг шүүлээ. Муу ёр түгсэн хортой дэлхий, муу хүмүүсийн харцан зэхий. Сайн ертөнцийг нөмрөн хулгай зэлхий, хамтдаа давъя цагийн бэрхий. Муу ёр түгсэн хортой дэлхий, муу хүмүүсийн харцан зэхий. Сайн ертөнцийг нөмрөн хулгай зэлхий, хамтдаа давъя цагийн бэрхий. Муу цагийн нийтлэл сайн цагийн тэглэл, муу ёрын сэргэлт муу хүчний бэхлэл. Тэдний үлдэх нэр гэл үрдийн нар хэдэд сайнны авсан бэлтгэл хүнд өгсөн шийтгэл. Зарим зүйлийг өөрчилж авчрах болсон сэрэл, хүмүүн эргэж хараад нэгнээ шагнан тэрэл. Ухаан төвөг дээдсийн засаар бүгдийг хий. Суу бэлэг хүн ёсны өмнө толгойгоо мэхий. Never gets no.